Энэхээр алдах зөвлөгөөс асуумаар байна л да. Өнгөрсөн хугацаанд өөрх бүрээс шинжилгээ авъя гэд маш олон саналууд гарч ирсэн. А тэгэхэд бол авахгүй л гэдээсэн. Тэгээд хорж хорчоод одоо болохоор авах гээд байгаа нь ямар учиртай юу? Өнгөрсөн хугацаанд авч болоогүй юм уу? За ингээд бүх ажил болоод авахар хэр ер нь үр дүнтэй юм бэ? Энэ вирус чинь нэг удаа авахар илэрхгүй. Тэгээд бараг 7 удаа авч иж илэрч ин гэсэн юм яриад байгаа. Тэгэхээр нэг удаа л өрхөөс авахар энэ нь өөрөө хэр үр дүнтэй юм бол? Нэг өрх нэг хүн нэг хаалганаас нэг хүн гэдэг энэ зарчим. Энэ шинжилгээнд мөрдөгдөж байгаа. За өмнө дорхон сэлэн гээд орон нутгад гарсан голомтуудыг 11 сард яг энэ зарчмыг баримтлж голомтой хумж халдварыг тархалтын тэр гинжин уруулыг тасн тусаа чадсан. Өнөөдөр Монгол улс орон нутгатаа халдвар алдаагүй хумж чадсан ийм үзүүлэлттэй. Нийслэл Улаанбаатар хотын тухайд хүн ам мэдээж их энэ сая 400 мянган хүн 410 мянган өрхийн хүрээнд хамарсан шинжилгээ авах ийм боломж лабораторийн чадвах бүрдээгүй байсан. Засгийн газар маань идэвхтэй ажилласан, шаардлагатай тоног төхөөрөмж оруулж бодсуудыг энэ хугацаанд татаж одоо суурьшууллаа. За ингээд өнөөгийн байдлаар 14 лаборатори өдөрт 40 мянган одоо сорцыг шинжлэх болцоог өнөөдөр бүрдэж байгаа. Нийт 410 мянган өрх Улаанбаатар хотод байна. Нэг өрхөөс нэг хүн гэдээ үзэх юм бол 410 мянган одоо дээж буюу сорц авагдана. Үүнийгээ одоо багцлаад пултна гэж одоо багцлана. 5 дээжийг нэг багцуулж одоо машинд одоо шинжилж шинжилгээнд оруулахад үндсэндээ 80 мянган багц шинжилгээг хийх болцоо хийх тооцоо гарч байгаа. За энийг өдрийнхөө ачаалт ингээд хуваагаад үзэхэд үндсэндээ бид богино хугацаанд Улаанбаатар хоттойгоо хамарсан хэмжээд шинжилгээ авах чадвах одоо бүрдсэн байна. Ингээд энэ шинжилгээг авахаас авах одоо боломжтой байна. Нөгөө талаар энэ графикийг та бүхэн маань дахин сайн харах хэрэгтэй. Энэ хөл хорио өмнө 2 удаа Улаанбаатар хотод хөл хорио тогтоосон. Хөл хорио маань шинжилгээтэй хийгдэх байсан илүү болцоо байгаагүй. Хөл хорио тогтоох нь одоо идэвхтэй тархалтын хөмжөөгөө боловч тархалтыг ерөөсөө багсгах, зогсоох боломж байхгүй байгаа нь энд харагдсан. Ингээд энэ удаагийн одоо тактик бол 12 хоногийн хөл хориог голомтын өргөтгсөн шинжилгээтэй хослуулж хийснээр энэ өсөж байгаа энэ аюулыг бид зогсоох болцоотой гэж үзэж байгаа. Хэрвээ хөл хориог шинжилгээтэй хийж далд байгаа энэ вирус тейж байгаа иргэдийг илрүүлэхгүй бол 3 сарын ихэнхэд манай эрүүл мэндийн салбарын ачаалал үндсэндээ оргилдоо хүрч Монгол улсын эмчлэгүүд маань зөвхөн ковидын одоо өвчтөнд хүндэрсэн өвчтөнд хүлээж авахад одоо хамаг ажиллаа зарцуулна. Бусад эрүүл мэндийн үйлчлэгээ тоглох ийм байдал үүсэн. Улмаар өхөл одоо ингээд төрүүчээсээ мэдрэгдэж эхэллээ. Ингээд 6 сарын нэгэн гэхэд 3000 орчим хүний амьнас эрсдэх энэ тооцоо гарч байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэдэг улсууд сонирхож байна лээ. Би нэг жишээ хэле. Зөвхөн Улаанбаатар хотод гэхэд 140 мянган 60-аас дээш насны ахмад усуд байна. 150 мянган чихрийн шижинг өвчтэй, зүрх судасны болон амьсгалын замын архаг өвсөлттэй ийм иргэд байна. За мөн одоо олон мянган жирэмсэн болон тулгар одоо ийм нялх биетэй эхчүүд байгаа. Энэ өвчний онцлог буюу нийт халдвар авсан иргэдийн бараг 80-85% нь ямар нэгэн шинж тэмдэггүй хөнгөн өнгөрнө. Ялангуяа залуу болсод өөрийн биеийн дархлаагаараа энэ өвчнийг бол давж гарч чадна. А хамгийн гол нь төрөөний хэлсэн манай энэ ахмадууд өвчтэй иргэд, суур өвчтэй, диализын аппаратанд өдрүүлэн ордог, өдрүүлэн энэ цацрагийн хавдрын одоо эмчилгээнд ордог ахмад настангууд, энэ жирэмсэн болон одоо төрсөн нялх биетэй эхчүүд ингээд дархлаа унсан иргэд. Тэд бол энэ үхлийн аюултай байгаа нь одоо олон улсын судалгаа өнгөрсөн хугацаанд бол тодорхой болчиход байгаа. Тэгэхээр засгийн газрын бодлого бол иргэдийнхээ амьнасыг хамгаалах нь энэ тэргүүний зорилт. Иймд иргэдтэй одоо хүсч уриалж байгаа зүйл бол энэ Монгол ёс заншаал уламжлал байна. Бид нэг нь одоо нийтийнхэн төлөө, нийт нэгийнхэн төлөө ийм үзэл санаандор
нэгдэж, хариуцлагатайгаар энэ шинжилгээнд бүрэн хамрагдах ёстой. Өрх болгоноос, хаалга болгоноос нэг иргэн энэ шинжилгээнд хамрагдсанаар тэр далд байгаа вирус тээж байгаа улсуудыг илрүүлнэ. Тооцоололоор бид тэр нэг 500-аас 1000 орчим одоо да вирус тээж байгаа иргэдийг илрүүлнэ гэж юм тооцоол гарч байгаа. Энийг бид тэр энэ хөл хөрөө тогтоож байгаа үед илрүүл гаргаж чадвал өвчнийг цааш нь тархах үндсэндээ хүчтэй идэвхтэйг өнгөрөөд. Ягаад сар шинийн өдрийг зориулж энэ хөл хөрөө тогтоож байгаа юм бэ гэвэл нэгдүгээр маргаашаас эхлэх битүүн шинийн нэгэн шинийн хоёрын энэ бол одоо хол иргэд шинжилгээнд хамрагдах 3 өдөр. Энд ард иргэд бол тодорхой гэр бүл болгон хүнсний нөөцтэй байдаг. Нөгөө талаас төр зохиогчны байгууллагууд амардаггүй бүх нийтийн амралтын өдөр. Энэ 3 өдөрт багтаж бүх шинжилгээгээ аваад тэр далд байгаа вирус тээж байгаа усуудыг илрүүлж чадаад тэгээд цаашдаа 9 хоног хатуу хөл хорондоо бид нэг жиргаа сахиж чадах юм бол энэ өвчнийг үндсэндээ огцон мэдээлэлтээс бид нар зайлсхийх бүрэн болцоотой гэсэн тооцоо судалгаа гарсан. 3 үе шаттай шинжилгээний ажлууд явагдаж байгаа. Та бүхэн мэдэрсэн бах. 1-р, 2-р, 3-р өнөөдөр ингээд өндөрлж байна. Нийт төрийн албаны болон нийслэлийн захиргааны за мөн одоо зохион байгуулалтанд өндөр зохион байгуулалт бүхий одоо цахилгаан станц, ус сууг, төмөр зам гэх мэтийн одоо улсын үйлдвэрийн газруудыг бас хамруулад одоогийн байдлаар бид нэг бараг 70 гаруй мянган хүний одоо шинжилгээ авчаад байна. 70 мянган гаруй хүний шинжилгээ гэдэг нь Монгол улсын одоо дундаж нэг өрх дөрвөн гишүүнтэйгээр бодоход үндсэндээ бид 280 мянган хүний дунд тамталтын шинжилгээг авагдаад одоо шинжилгээний ажил явагдаж байна. За энэ битүүн шинийн нэгэн шинийн хоёрын төгтөх шинжилгээ байна. 100 мянган өрх буюу цаана 400 мянган хүнийг чиглэсэн юм тамталт хийгдэн. За энэ хоёр багц шинжилгээний үр дүнд ямар одоо далд байгаа бидний зориуд байгаа тооцоолгоор гарсан 500-аас 1000 контакттай иргэдэд вирус тээж байгаа иргэдэд илрүүлж чадаад тэгээд 3 дахь шатны шинжилгээгээ зохион байгуулахаар ингэж бэлтгэл ажил хангаж байна. За дахин хэлэхэд лабораториуд маань хүчин чадал нь бүрэн хансан шаардлагатай ургуулж бодис сэлбэг хэрэгслүүдээр бүрэн хангагдсан шинжилгээ авах цэгүүд маань тодорхой болсон явуулын болон байгалийн цэгүүд одоо маргааш өглөө 6 цагаас ажилдаагаар ингээд ард иргэд хариуцлагатайгаар энэ шинжилгээнд одоо бүрэн хамрагдах нь та энэ ахмадхан төлөө ээж авахын төлөө эмээ өвгийнхэн төлөө за ус хоромд манд байгаа энэ эмзэг энэ өвчинд одоо өртөгдөх болцоотой иргэдийнхэн төлөө ингэж бүх нийтийн одоо юм хариуцлагатайгаар энэ шинжилгээнд оролцох хэрэгтэй. Хэрвээ сугарч үлдснээр одоо энд сайн зүйл болохгүй. Яагаад гэвэл энэ том шинжилгээ маань одоо удахгүй эхлэх гэж байгаа. Вакцин жуултын, бүх нийтийн вакцин жуултын өмнөх халдварын одоо голомтын хомхон том шинжилгээний ажил байгаа. Эрүүл мэндийн сайд хэлсэн вакциныг эрүүл иргэдэд хийж эхлэх. Ийм бид ард иргэдэд талд байгаа тэр голомтуудыг илрүүлээд вакцинт одоо бэлтгэх ажлын хүрээнд энэ ажил хийгдэж байгаамаа гэдэг нь сайн ойлгох хэрэгтэй. Тэрнээс одоо бүхний тэр даргасан одоо та бүхэн мэдж байгаа бид дөрөв зэрэглэл одоо гаргаж байна шүү дээ. Одоо дөрөвдүгээр зэрэглэл буюу голомтлсон халдвар нь бүх нийтийн цар тахлын төвшөнд одоо шилжиж байгаа ийм өсөл байдлыг яг ийм багтар байна. Энэ 12 хоногийн хугацаанд бид нэгийг таслан зогсоож барьж чадахгүй бол цаашдаа бүх нийтийн цар тахлын төвшөнд орж үхэл нэмэгдэн эрүүл мэндийн салбар одоо ард иргэд үйлшээ үзүүлэх чадамжаа алдан төр засгийн бүх үйлчлэгээ бизнесийн бүхэл үйлчлэгээг цааш нь эрүүл бормоор явуулах боломжгүй болно. Ийм аюулаас урчин сэргийлж энэ 12 хоногт бүх нийтийн хамтын одоо энэ зохион байгуулалтын арга хэмжээг л одоо хамт авах зорилгоор хийгдэж байгаамаа гэдэг нь бас хэлье.